За эхнийх дээр бол хангалттай сайн мэдээлэл авлаа. За хоёр дахь дээр одоо тэр нөгөө дахиад хөгжлийн бэрхшээлтэй иргэдэг л яриад байгаа юм л та. 477 мянга төгрөг авж байгаа одоо сард. Улаанбаатар хотын амжиргааны доод түвшин 547 мянга тийм ээ. Тэгэхээр одоо 7% нэмээд эдгээр чинь 511 мянга төгрөг л авах гэдэг шин. Дахиад амжиргааныхаа доод түвшинд хүрэхгүй. За асраа халамжлагчид байна. 302 мянга төгрөг авч исэн нодны нэмэгдээд 320 мянга төгрөг болсон. 320 мянга төгрөгтэй хүн 7% нэмэхлээр чинь дахиад нөгөө амжиргааны доод түвшингийнхээ 60% л болж штэ. Тэгэхээр яг энэ асуудал дээр яаж хандах юм бэ? Тэгээд энэ халамж гэхлээр хавтгааруулж ойлгоод хүн амын бодлоготойгоо цуг ойлгодгоо яг салгаад халамжийг тусад нь гаргаач. За их хоёр сайд харилна. Баяжлан гишүүнээр яриад байгаа энэ халамж, тэтгэврт итгэмж энэ нэмийг ялгах гэдэг нь их зүйтэй санаачлах. За тэрийг засгийн газар бол дэмжиж байгаа. За халамжийн одоо зардалын дээд хэмжээ одоо төсвийн хүрээчийн 9 тоо ярина. 9 тооны хамгийн доотлолт халамж гэж байдаг. Халамжийн зардалын дээд хэмжээ дотоодны нийт бүтээгдэхүүний 2.5 буюу 2.8 ихний төрөний зардал халамжийн зардал явна. Энэ оны зардлаас 100 гаруй тэрбумаар нэмэгдэж явж байгаа. Ингээд бид нар дээд нөгөө зардлын хэмжээг батлаад өгч байгаа нь одоо. Яг энэ задлсан дээр сангийн яамчин төсөв зохино. Бид бол улсын орлого энэ байна. Зардал энэ байна. Суур тэнцэлчин юм байна. Засгийн газрын өр энэ хэмжээнд та нар өр авч болно. Өрийг ингэж зохицуулна. Инфляцныг ийм явах нь байна. Эдийн засгаа ингэж өсгөх нь гэдэг юу бүх нөгөө хүрээг нь гаргаад өгч байгаа. Одоо энэ дээр сангийн яамчин 100 ажиллаад төсөв зохино шүү дээ. Тэгэхээр тэр төсөв зохиох хүрээнд одоо таны асуудал яг деталь хөтөлбөр өсний доод хэмжээ нөгөө